холбооноос цалин хөлс болоод өргөн баригдсан хөдөлмөрийн тухай хуультай холбоотой асуудлаар мэдээлэл хийлээ. Хуулийн тусгагдсан амралтын хонгийг тооцох, гадаадад ажиллахсдын хувь хэмжээг нэмсэн зэрэг асуудлыг эргэн харах ёстойг мэдэгдсэн юм а. Хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талт 2015-2016 оны улсын хэлээр хүлээсэн үүргээ талууд хэрэгжүүлж, эдийн засгийн хямралын нөхцөлд ажлын байр хадгалах, хамгаалахад чиглэсэн хөдөлмөр эрхлэлтийн хөтөлбөр төслийг шинээр боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай. Хууль тогтоомжид өөрчлөлт оруулах зэрэг чиглэлээр ажиллаж байна. Төрийн албаагчдын цалин хөлс, нийгмийн даатгалын шимтгэлийн зардалт 90 тэрбум. Тэтгэвэр нэмэгдүүлэхэд улсын төсвөөс нийгмийн даатгалын санд олох татасыг 13 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж, 2015 оны төсвийн татагтал тусган улсын хурлаар шийдвэрлүүлгээр болсон байгаа. Ингэснээр төсөвд ямар нэгэн дарамт үүсгэхгүйгээр шийдэх боломжтой болж байна. Хойшлоод энэ төсвийн татагтал хийсэн ч гэсэн нэмэгдлийн одоо сар хугацаа бол хойшлогдохгүй. 5 сарын 1-ээс нөхөл. 5 сарын 1-ээс 4-ийн үйлчлэгээний салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин энэ 90 тэрбумынхаа хэмжээнд нэмэгдээл, 7 сарын 1-ээс нэмэгдэх байсан нэмэгдээд, 10 сарын 1-ээс одоо нэмэгдэх байсан нэмэгдээл нөхөгдөөл явагдана гэсэн. Тэгэхээр энэ дээр бол дахин хэлцээр их шаардлага байхгүй. Ягаад гэвэл хөрөнгөний их усрээ бид тохиролцсон 90 тэрбум. 90 тэрбумыг 5 сарын 1-ээс эхлээд тооцсон. Тэгэхгүйгээр хойшлоо тооцвол дараа жилийн төсөвт маш өндөр ачаал ирнэ. Хөдөлмөрийн тухай хууль өнгөрсөн 6 дугаар сард өргөн баригдсан. Энэ хуулийн төсөлдөр Монголын үйлдвэрчний эвлэл хамтран ажиллана боловч зарим өөрчлөлтийг нэмэлтээр оруулсныг эсэргүүцэж байна. Тухайлбал ээлжийн амралтын хоногийг 15 байсныг 20 болгох нь тухайн аж ахуйн нэгж байгууллага амралтаа зохицуулдаг хяналтгүй болох нөхцөл бүрдэнэ гэж үзэж байна. Гаднаас ажиллах хүч авдаг нэг асуудал дээр зарчмын шууд одоо санал нийлэхгүй байна. Уг нь энэ ажлын хэсгийн хүрээнд энэ хуулийн төсөлдөр бид тухайн аж ахуйн нэгж байгууллагын нийт ажилтны 10 хүртэлх одоо хувийг гаднаас авч ажиллуулж болно гэсэн ийм тохиролцоо гээд одоо хуулийн төсөл дээрээ суулгацсан байсныг өргөн барих өдрөө 30 хүртэл гээд болгоцсон. Даруй одоо 20% нэмэгдүүлээд. Тэгэхээр өнөөдөр 900 ажилтнтай нэг уулуурхан компани байлаа гэхэд 300 гадны ажилтан орж ирэх бүрэн болцоо нэгдэж байгаа байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр Монгол ажилчдын хөдөлмөр эрхлэлтийн төлөв байдал ямар байгаа вэ? Аль болохоор Монгол хүний ажлын байртай болохын төлөө ажиллаж байна. Тэгэхэд ийм одоо хувь хэмжээг босхийг өндөр болгоно гэдэг энэ хөдөлмөрийн тухай хуулийн заалтыг бид хүлээж авах болцоог өгч үзэж. Намрын чуулганаар батлагдах хөдөлмөрийн тухай хуулинд зарим тодруулах дахин авч үзэх асуудал байгааг онцлоо. Юутай ч салбар хариуцсан үйлдвэрчний эвлэлүүд дуу хоолойгоо хүргэж ажиллахаа мэдгэтлээ. Мэдээлэл гэж авсмаас хад ойрнаар бэлтгэв.